Тэр хөгжлийн төлөвлөгөөтэйгээ уялдуулаад төсөв баталж өгсөн. Тэгээд тэрийг үчингө болгосон. Үчингө болгосон шалтгаан нь яагаад вэ гэхээр дараа жил яг өнөөдөр ган төмөр сайдын ярьж байгаа яриа бол дараа гитжилийн засгийн газрын гишүүд хэлсэн. Эх хурал дээр байлгаж байгаа бид баталсан болвол энэ төсвийн хариуцлагыг бид төрүүлэхгүй энэ их хурал хүлэнэ гэдэг асуулт үүсгэв. Тийм учраас энэ төсвийг буцаасан баг шүү. Хоёрдогт энэ хэдэн асуулт байна л да. Энэ жилийн 7 сар таныг томилгож байхад би нэг хэдэн тоо хэлжсэн. Манай эдийн засгийн өсөл 7% байсан. Валютын нөөц 5-4 доллартай тань төлөвлөж өгсөн. Өнөөдөр валютын нөөц ер нь яг хэд байгаа вэ? 4.4 тэрбум дээр сая нийслэлийн гарсан бондын 500 сая 4.9 тэрбум гэсэн яриа сонсогдсон. Энэ үнийн хэсгийг тодруулчмаар. Хоёрдугаарт нэгдсэн төсвийн гүйцэтгэл 1.84-гээр тасарсан явж байна. 1.84-гээр. Ерөөсөө бид эдийн засгийн өсөлт төр валютын нөөцийг бол уулуурхаан, биржийн хуулиар л ер нь бий болгож чадсан юм л да. Тэгээ энэ асуудал маань одоо ингээд одоо өнөөдөр Казахстаны парламент уулуур манай энэ уулуурхаан биржийн хуулийг хуулбарлаж одоо батлах гээд байж байна. Манай одоо энэ нүүрсний уулуурхаан бүтээгдэхүүн энэ биржээрээ явж байгаа хэсгийг биний тодруулчмаар. Ягаад гэхээр манай энэ 68 сая тонн нүүрс борлуулсан гэсэн мөртлөө ягаад энэ валютын нөөц буураад байгаа? Бид нар ч одоо томоох хэмжээний ямар ч төлбөр хийгээгүй. Хийгээгүй. За одоо мэдээж хэдэр Шинхуагийн холболттой холбоотрын тодорхой хэмжээний бартерын бас хилцэл хийх юм шиг байна. Тэгэхээр цаашдаа энэ уулуурхаан биржийг ер нь яг энэ байдлаар аниулах гэдэг нь үү? Эсвэл ингээд цааш нь өргөжлүүлж явах гэдэг нь үү? Гэдэг асуулт байна. За мөн энэ гадаа зээлтэй холбоотой асуудал дээр нэг асуудал байгаад байгаа маань. Бид нар за зөвхөн мянганы сорилтын сангийн төсөл болон за цэвэрлэх байгууламжийн төсөл дээр ойролцоогоор 1 тэрбум долларын бид нар одоо гадаа зээл тусламж авсан байна. Цэвэрлэх байгууламж дуусахгүй байхаар мянганы сорилын сангийн төсөл амжилттай болох хэсэг нь эрсдэлтэй болсон байх шүү гэдэг мэдээлэл өгч. Мянганы сорилын сангийн төсөл 2026 оны 3 сард бүрэн дуусах юм билээ. Тэрнээс хойш сунгагдахгүй, нэмж санхүүжилт гарахгүй тэр офис нь хаагдана. Тэрнээс өмнө цэвэрлэх байгууламж ашигланд орохгүй болвол энэ хоёр төсөл хоёулаа эрсдэлтэй болсон байна гэдгийг таахан хэлсэн. Энэ чинь 1 тэрбум доллар буюу 3.5 их найдварын асуулыг би ярьж байгаа шүү. 3.5 их найдвар. Тэр энэ цэвэрлэх байгууламж болон энэ гадаа зээлийн энэ ашиглалтай холбоотой асуулыг тодруулмаар байна. За дараагийн асуудал бол бидний төсөвтэй холбоотой тэр энэ нийгмийн даатгалын сангийн нийгмийн халамжийн тухай хууль гэдэг төсөөс гардаг зарлууд их байна. Цааш нь улам нэмэгдэхэр байна. Тэр энэ төсөвт хэлсэн энэ хуйлуудаа түрүүн ган төмөр сайтаар нь ярьлаа. Тэрийг ярин та бүхэн яг хийчмэр. Дараа жилд багтаа. Бүгдийн сайхан цэвэрлчмэр. За нийгмийн даатгалын сан дээр энэ баахан юм орсон шүү ер нь. Одоо тэр нэг малчны нийгмийн даатгалаас ахуулаад малчны иргэцэн байдлын хууль гээл нэг удаа 38 тэрбум төлөөл. Тэгэл дараад нь бидний нийгмийн даатгалын сангаас жилд хамгийн багадаа 700-аас 800 тэрбум төгрөг төсөөс өгдөг болно. Инээс чинь болоо бид нар тийм мана энэ тэтгэврийн хөгжүүлийн тэтгэвэр нэмэгдтүүл. За. За тэргуун шийдвэр сайд ган төмөр сайд хариулъя. За 2024 он бол одоо сонгуулийн жил гэдгээр онцлогтой. Сонгуулийн жилд юу болдог вэ гэхэлэр төсвийг асар их хэмжээгээр тэлдэгэ. Зардал нэмэгддэгэ. Энэний үр дүнд бол эдийн засаг идэвхтдэгэ, халдгаа. Халахаараа юу болдгоо гэхэлэр импорт нэмэгддэгэ. Энийг бол бид нар бүгдээрээ мэдж байгаа. Тийм учраас Монгол улсын хэмжээнд бол хамгийн их нэмэгдсэн зүйл бол импорт байна. Импорт гэдэг нь валютын худалдаа авалт, валютаар хийсэн худалдаа авалт бол эрс нэмэгдсэн. А энэтэй холбоотой хүмүүс санаа зовоод байгаа. Зүгээр экспорт бол бас нэмэгдсэн шүү. Дагаад нэмэгдэж байгаа. Өнөөдрийн байдлаар бол 15 тэрбум долларт экспорт болдөгсөн баг.
А тийм учраас бол валютын нөөц бол хэвээрээ байгаа. Тэр нь та бүхэн бол санаа зовоод хэрэггүй. Яг өнөөдрийн байдлаар бол 4 тэрбум, өнөөдөр юу ах 11 сарын сүүлийн өдрийн байдлаар бол 4 тэрбум 960 сая амрикт долларын валютын нөөцтэй байгаа. А том төлбөрүүд бол энэ зун хийсэн. 7 сар, 8 сар. Ямар том төлбөр хийсэн бэ гэхээр хятадын банктаа хийцэн байгаа СВОП-ийн төлбөрийг бол төлсөө. Тийм учраас бол нөөц өөрөө буурч харагдсан шүү. А өнөөдөр төсвийн орлого тасалдах тухай ойлголт бол байхгүй. Энийг бол сангийн сайд өөрөө та бүхэн дэлгэрэнгүй мэдээлэл өгөөд явна гэдэгт бол эргэлзэхгүй байна. За цэвэрлэх байгууламжтай холбоотой асуудал үн нэмэгцээ. Одоо асуудал шийдэх ёстой. Цаад хийж байгаа айл нь бол 35 сая билүү дээ. Америк доллараар бол одоо үн нэмэгцээ гэдэг ийм зүйл өгсөн. Арилга гот байгуулалтын яам, сангийн яам хамтраад бол энэ асуудлыг шийднэ. Таны хэлдэг зөв, цэвэрлэх байгууламж бол цаг хугацаанд орж иж бид нар бол тэр усны асуудлаа бол бүрэн шийдэх ёстой. Баярлалаа. За Асурын гав их шүү тодруулж сууя. Тэвэн за энэ одоо засгийн газраас үргэн барьсан төсөвийн хууль байлгууд. Та энэний 18 дугаар хуудас дээр 2024 оны 10 дугаар сарын гүйцэтгэлээр төсвийн гүйцэтгэл 1902 тэрбум төгрөг тасарсан гэж. Буурсан байна гэж. Буурсан. Тэр энийгээ та нэг шалгачаар. Хоёрдогт энэ халамжаас хөдөлмөр рүү шилжнэ л гэдэг. Тэг яг өнөөдрийн байдал манайх 47 төрлийн халамжийн халамж байна. 47 төрөл. За одоо тэр төсөвтөлсөн хичнээн хууль байгааг би бол одоо хэлж мэдэхгүй байна. Энэ тоогоо алдсан. Тэг энэ дээр одоо энэ онцгой анхаарал хандуулад эргэжилдэ багтаагад энэ асуудлуудыг бүгдэн сайхан цэвэрлчмээр байна гэдэг үү сайд. Энэ халамжтай холбоотойгоор энэ инх амгалан сайдас энэ дэр нэг тодорхой тайлбар авч байна. За, инх амгалан сайд хариулт өгье. За, гавьиг гүшүүн бол их чухал асуудал төр нь байн байн хүндэд л байгаа юм л та. Одоо ингээд бид нар яг ерөнхийдөө нэг халамжаас хөдөлмөрт гэдэг нэг юм лооцсон сүүлийн бараг 10 жилэл бараг энэ лооцоо явлаа. Манай яам дээр ч гэсэн тийм ойнгой гарсан юм байлээ. Нэг халамжийн даргын хөдөлмөр хариуцсан дарга тавьдсан. Тэгээд халамжаас хөдөлмөрт шилжсэн бодлого хэрэгжлээ гэсэн тийм ойнгой ч хүртэл гарсан юм байлээ. Тэгэхээр одоо бид нар бодиттойгоор ерөнхийдөө энэ Монгол улсад одоо зарж байгаа энэ халамжийн одоо мөнгө 2.2 их найд байгаа даа шүү дээ. Энэ 2.2 их найд чинь 1.6 их найд нь угнаас л хүүхдийн мөнгө байгаа даа. Хүүхдийн мөнгө. За цаанаа 600 тэрбум байгаа. 600 тэрбумыг одоо саяхан ган хуйг гишүүний хэлсэн 412 төрлийн одоо нийгмийн үйлчлэгээний зардал гэж хэлэх юм да. Дан бодо бас бид нэг халамж гэж бас хэлэхдээ хэцүү юм бил. Одоо бид нар маш нарийн одоо судалгаанууд бас хийгдэж байгаа. Тэгээ бид нар бас байнгын хорон дээр энэ судалгаануудынхаа одоо юунуудыг юу яасан энэ судалгааг танилцуулсан. Тэгээ энэ дээр үндэслэж. За энэ хамгийн сайд гүцээж хариулъя. Энэ дээр үндэслэж бид нар одоо энэ халамжийн хуйлаа одоо энэ намрын чуулганд багтаа жин өргөн барьхаар ингээд ажиллаж байна. Ер нь чааштай бид нар энэ халамжийн хууль гэж байх уу? Эсвэл нийгмийн дэмжлэгийн хууль гэж байх уу гэдэг энэ яг тогтолцооны одоо ган үеийн гишүүн яг яриад байгаа. Ер нь тогтолцооныхоо шинжилгээг нэг бодиттой хийгээд авах нь зүйтэй шүү гэдэг дээр бол би өөрөөр санал нэг өгнө. Энэ бол одоо яг энэ парламентын үед л бид нар энэ тэтгэврийн тогтолцооныхоо шинжилгээг хийж авах. За энэ парламентын энэ засгийн газрын хамтарсан үед дээрээ бид нар одоо энэ халамжийнхаа бодлого тэр цусмын хөдөлмөр эрхлэлтийн бодлогыг болоод хийж авж энэ тогтолцооны шинжилгээ хийнэ гэдэгт бол би зайлшгүй байна. Тэгэхээр энэ дээр бол энэ намрын чуулган дээр бид нар энэ гол гол хуйлуудаа өргөн барина. Тэгээд ингээд энтэй уялдуулж цаашаа бид нар 26 оны төсөв дээр бол нэлээн одоо яг таны асууж байгаа одоо энэ тэтгэврийн шинжилгээний асуудлууд нийгмийн одоо дэмжлэгийн хүрээнд цаашдаа яг зорилттой бүлгүүдлүүгээ хандсан яг ямар одоо бодлогууд байх вэ гэдгээ тодорхойлсон ийм хууль ирэх зүүн орчинтой болно л гэж бодож байна. За Асурын гав их гүшүүн тодруулж сууя. За өмнөх засгийн газар дээр энэ гадаадын хөрөнгө оруулагч бол ер нь хөрөнгө оруулагч нартай холбоотой
гомдлыг засгийн газар сард нэгээс хоёр удаа авч хилцдэг байсан. Одоо манай их хурлын дарга бол мэдчихэж байгаа бах. Тэгээ одоо яг тэр гомдлыг хилцдэг тэр уламжлал нь бол байхгүй болцсон гэж ойлгосон. Тэгээ бид нар хөрөнгө оруулалтын хуулийг баталгаас гадна энд ороод ирсэн байгаа энэ хөрөнгө оруулагчид нараа хэрхэн яаж хамгаалах тал дээр нэг дөрөвтэй ямар арга хэмжээ авах юм. Одоо ингээд сүүлийн тэр сошиалдэр явж байгаа мэдээ харахаар тийм орны хөрөнгө оруулагч ингээд дээрэмдсэн л гэн тэр орны хөрөнгө оруулагч ингээд дээрэмдсэн л гэн хувьд зүй ямар нэгэн үйл хөдлөл гаргадгүй. Тэгээ эн чинь нөгөө зөвхөн хувьд зүй яам ч ихэлдэггүй. Одоо нөгөө цэрэг цагдаа шүүх гэл бүхий л байгууллага нь орц сүйдэл улсын бүртгэлийн газар нүрт оролцсон гэсэн ийм мэдээнууд явагдах. Энд дэр нэг тайлбар авчмаар. За тэргуун шидр сайд лусны мянган төмөр сайд хариулъя. Тэ хөрөнгө оруулагчдын гомдлыг хүлээж авч хилцэх асуудлыг бол манай яам хийж байгаа. А тэгтээ нэг зүйл байгаа. Шадар сайд тэ ойрт хилцсэнгүй л дээ. Бид нар ч одоо та бүхэн мэдж байгаа. Засаг байгуулагдсанаас хойш засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, төсвийн тодтогдол, тэгээ дээр нь оны төлөвлөгөө, төсөв гэд бид нарын одоо яг хүчээр зарцуулж байгаа ажил бол ирэх 4 жилийнхаа нэг ин вижнийг гаргах гэл өнөөдөр хүртэл засаг парламентоо нийлэл явлаа штэ. Тэгэхээр нэг тодорхой ажлууд бол хоцорч байгаа зүйл бол байна. А тэгтээ бол яг энэ гомдлууд дотор байгаа таны хэлж байгаа хамгийн том эзэлж байгаа жин нь бол шүүхтэр байна. Юусе энэ шүүхийн маргаан дуустдаггүй. Хөрөнгө оруулагчдын оруулагчид бол энэ дээр асар их хохирол амсдаг гэдэг зүйл бол ерөөсөө яг байдгаараа байна. Тийм учраас бид нар одоо энэ гадаадын хөрөнгө оруулалтын тухай хуулийг өргөн барихдаа тухайн үед хэрэгжижсэн хууль өөрчлөгдсөн бол тухайн үеийнхээ хуулийг барьж явдаг. За минь дөрийн мантаа гэшүүн асуулт асууя.